Тийм ээ, энэ бараг мөн байх даа. Эмээгийн яриад мөн байх даа. Энэ лав бараг хороогийн хамгийн хөөрхөн эмээтэй хүн байх даа гэж би мэдлэн зүмгэрлээ гэт. Цагаан сар бас бууз зөндөө иднэ гэж бодож байна. Чиний төрсөн нутаг хаана гэвэл Улаанбаатар шүү дээ гээд. Тийм барилан дээр энэ шал өөр шүү дээ. Монголчууд нь аягүй хүчтэй. Ээл очоод бууз идээд тий. Тэгээд харин зарим хүмүүс над руу архи уугаарай гэж өгчээсэн. Гүзээцлэн мөн үү? Javлангийн дуу жоохон сонсох хэлсэн. <laughs> Яасан дураараа юм бэ гэд. Их бормоор баг бормоор. <laughs> Их бормоор баг бормоор. Их баг бор. Оо, хэцүү юм бэ. Бодсоноос хэцүү юм бэ. Их бормоор баг бормоор. 어. 책상 좀 갖다 줘. 알았어. 이거? 어. 오케이. 오바. 오빠? Оба. Миний жинхэнэ нэр солонгос нэр бол Ким Боён байхгүй юу? Боён болохоор манай монгол хэлний багш чи одоо Боён болохоор монгол нэр Боён гэж нэр байгаа. Чамд тэр нэрийг өгье гэж тий. Тэгээд өгсөн. Тийм болохоор би авсан. <laughs> Тий. Би 2010 онд анх удаа Монголд ирсэн. Манай монгол найз байсан байхгүй юу? Ирэхээс өмнө Солонгост ч юм уу Японд тэр үе морь сайн унаж чадах байх аа гэж бодчихсон. Тий. Монголчууд бол морь унаж заавал чадсан биш үү гэж. Анхны үе бол би зүгээр засгийн газараас томьёологдсон байхгүй юу? Тий. Тэгээд зүгээр засгийн газараас Монгол яваарэ гэж. Тий. Тэгээд зүгээр ирсэн юм аа. Тий. Би нөгөө төрийн байгууллагын сайн дурын гишүүн байсан. Тий. Тэгээд одоо Хан-Уул дүүрэгт байдаг 75 дугаар сургууль дээр багшилж хийж байсан. Ерөнхийдөө компьютерийн багш, харин гадаад хэл бас заадаг байсан. Монгол найзуудтайгаа ч юм уу хүмүүстэй харилцахдаа сайн анхаарад тий ярилцдаг байхгүй юу. Тэгээд энэ жоохон сонин юм байна гэвэл сонирхолтой юм байна гэхүү. Тэр үеэр энийг жоохон reel ээр хий гэж шийддэг. Тийм. Саяхан сурсан аягүй гоё монгол хэл. Ерөөл бат оршигэ. Ерөөл бат оршигэ. Би заавал монгол хэлийг эзэмшинэ Ерөөл бат оршигэ. 2 жилийн өмнө юм уу? 20 жилийн өмнө яг би монгол хэлээ сайжруулмаар байна гэж бодсон байхгүй юу. Тэгээд миний ярьсныг жоохон бичлэгээр тавиад үзвэл comment үлдэх байх аа. Энэ жоохон сонин ярьсан шүү, хэлсэн шүү гэдэг ч юм уу. Тийм болохоор тийм feedback авмаар санагдаад тий тавьж эхэлсэн. Сайн ойлгомжгүй байна гэж гэдэг хүмүүс бас байсан. Яагаад гэвэл би өөрөө ч гэсэн юу ярьж байгааг мэдэхгүй. Ари ямар ч гэсэн монголоор сайн ярья гэж хичээнгэлэн ярьсан чинь буруу ярьсан байх аа. Тий. Харин одоо бол буйна хөөрхөн шүү ч юм уу хөгжилтэй шүү гэж comment үлдээж өгдөг хүн зөндөө байгаа. Тийм болохоор баяртай байна шүү. Харин Улаанбаатар бол нэлээн хүйтэн газар. Тийм болохоор үйл зүгээр өө гэж саунаа сууж ирсэн юм аа. Харин одоо бол зүгээр дасаад тий юу ч асуудалгүй. Манай том охин бол Солонгост төрсөн. Харин бага охин бол Монголд төрсөн. Тийм болохоор зарим үе чиний төрсөн нутаг хаана гэвэл Улаанбаатар шүү дээ гээд. <laughs> Тий ээл очоод бууз идээд тий тэгээд харин зарим хүмүүс над руу архи уугаарай гэж өгчээсэн. Харин би сайн ууж чадахгүй хүн болохоор уучлаарай, уучлаарай. Тэгээд амар байна уу гэж тий тийм зүйлийг их сурсан юм а тэр үе. Ахмад хүнтэй амар байна уу гэж мэндэлдэг биз дээ. Тэр үе залуу хүн ахмад хүнд бэлэг өгдөг. Харин Солонгос бол эсрэгээрээ хийдэг байхгүй юу? Солонгос бол ахмад хүн залуу хүнд бэлэг өгдөг. Энэ жилийн цагаан сар бас бууз зөндөө иднэ гэж бодож байна. Анхны гэр бүлд очоод зөндөө идсэн байхгүй юу? Ямар ч гэсэн зөндөө хийсэн, зөндөө өгсөн. <laughs> Харин за дараагийн айл очъё гээд очсон чинь дахиад өгсөн. Тэгээд өө яах уу гэж бодоод тэгээ одоо дүүрсэн шүү дээ, цадсан шүү дээ гэж бодсон чинь идэ тэгээд өө за гэж хэлсэн. Энэ бол жоохон стратеги хэрэгтэй юм бэ гэж бодлоо. Би хуушуур хамгийн дуртай. Тийм, хуушуур тэгээд цуян тийм дуртай шүү. Гэр болгон айл болгон сүтэцэн амт өөр болохоор тийм яг Солонгосын кимчи шиг амт өөр байна гэж тийм мэдрэмж төрсөн. Японд байсан үе байхаа. Японд байхдаа манай нэг монгол найз арвар өгсөн байхгүй юу? Нэг хатуу арвар байсан. Ан гэсэн чинь аюу хатуу. Тэгээд яаж идэх юм гэж асуусан нэг жоохон саналаа. Одоо бол хатуу арвар дуртай байхгүй юу? Яг тэгэхээр ингээд жоохон ч ингээ идээд жоохон юм 포켓 оруулаад дахиад гаргаа <laughs> идээд би тэгдэг. А морь бол сайн унаж чадна шүү дээ. Тийм барилга дээр энэ шал өөр шүү дээ. Монголчууд нь аягүй хүчтэй. Манай монгол найзууд нь ер нь сайн тусалдаг, тусалж өгдөг байхгүй юу? Миний хамгийн тий хүндэтгэдэг хүн бол ямар ч гэсэн Чингис хаан, Чингис хааны хэлсэн үг би байнга боддог байхгүй юу? Тэр бол эвэл бүхий, хийвэл буй гэдэг тий тийм үгийг би хамгийн эхнээс сонсоод а энэ ямар гоё юм бэ? Энэ яг тийм байна шүү дээ. Солонгосчуудын баярлалаа ч юм уу баяртай гэдгийг сайн хэлж чаддаггүй байхгүй юу хамгийн эхэндээ. Баяртай гэвэл баяртай гэдэг ч тий. Баяртай штэ гэж сонсдог солонгосны хүний хувьд миний одоо ч гэсэн надад тийм сонсдог юм чинь би тэгэж хэлчихвэл чи буруу хэлсэн штэ баяртай штэ гэд тий тэгэж хэлж өгдөг. 둘러블ог어 ч юм уу 둘러블ог어 тэгээд гүзээцлэн мөн үү? Гүзээлзэг гүзээцгэнэ. Аа одоо яг мэдлээ. Гүзээлзгэнэ. Тэгээд тийм хоёр э а ч юм уу хоёр э ч юм уу тийм орсон үг нэмээд зэ юм уу өө юм өө бол Солонгост байхгүй дуудлага орчвол жоохон хэцүү санагддаг. Тийм. А өдөр тутам би минь дасгал хийдэг. Дасгал гэхүү сургалт явдаг. Өөрөө биедээ сурж байгаа. А YouTube нэг цаг үзээд тэгээд 30 минут ном уншаад тэгээд 10 өгүүлбэр бичээд тэгээд шинэ үгс бас сурж байгаа. Тийм өдөр болгон бараг л 20 цагаар тийм сурж байгаа. Ямар ч гэсэн морь шүү дээ. Морин унаж байгаа хүн яг тийм биш дээ. Уудам талыг ингээд юу нөгөө яг кино шиг <laughs> ингэж байгаа. Тийм тийм. Дахиад үзээд эм нэрээ ингэдэг юм бэ гэж бодоод тийм гайхлаа. Ямар ч гэсэн би өмнө 2010 онд Нисэхээс хот руу ирэх замдаа Ярмак байсан байхгүй. Ярмак зүгээр тэр үе уудам тал байсан. Тэр тэнд морь унаж байсан хүн харсан байхгүй юу? Хараад өө би ч бас тийм болмоор байна гэж бодож ирсэн. Тэгээд одоо бол тэгээд боллоо. <laughs> Би одоо Монголын талаар ном бичиж байгаа. Одоо солонгос хэлээр ялангуяа өсвөр настай солонгос дунд ангийн хүүхдүүдэд нь ч юм уу зориулаад ном бичиж байгаа. Тэгээд ор бараг дуусж байгаа юм чинь энэ жил гаргана гэж жоохон бэлдэж байна. Бидний ирээдүй шүү дээ. Тийм болохоор хүүхдийн насаас сайхан ном уншаад тий зөв мэдлэг авах хэрэгтэй гэж бодож байна. Хүүхэд байхад сурсан зүйлийг идэхэд жоохон том хүн болдог байхгүй юу. Тийм болохоор одоо өсвөр настай хүүхдүүд юм уу тий жоохон сайн зөв мэдээллийг өгмөр байна гэж бодож байна. Ингээ гар барьдаг биз дээ. Би эсрэгээрээ Солонгост явчаад Солонгост ингэ хийдэг байхгүй юу. Одоо. Ялангуяа таньдаг хүн бол хийдэггүй л дээ. Харин найз бол заавал ингэ барьдаг. Тэгэхээр тэгвэл манай Солонгос найз чи яагаад байгаа гэж тий хэлдэг. Харин энэ соёл гэж зааж өгдөг. Солонгос баг бол их туршлагатай болохоор дамжаагүй. Яг тэгэхээр угаасаа хүчтэй байхаа гэж тийм мэдрэмж угаасаа төрсөн тийм дүрнүүд гарсан. Тийм болохоор оо дэмжтэй гэж бодсон байхгүй юу. Тийм болохоор манай Монгол баг бол нөгөө хамгийн анхудаа оролцож байгаа хүмүүс байсан болохоор Монгол багийг дэмжиж ирсэн. Тийм. Хамт тоглоод оо юу вэ? Оо тий. Чи шүү гэ. <laughs> Тий. Тэгээд би Орхонбаяр Оргил тэгээд Энх-Оргил тэгээд Адиа тэ оролцсон. Айгу таатай байлаа. тий. Зураг их дарсан. <laughs> А crush биш л дээ. Харин Монгол би Золбоо TV-ийн Золбоо бол айгу миний надад монгол хэл зааж өгдөг сайн багш байхгүй юу. Байнга би Золбоо TV үздэг. Золбоогийн дуудлага бол надад сайн сонсогддог. Тийм. Тийм болохоор миний хувьд crush биш багш. <laughs> Гинжин гэж рэпер бас дуртай. Тэгээд Rocky Bay бас айгу дуртай шүү. 팀의 M бараг мөн байх даа. Эмээгийн ярианаас мөн байх даа. Энэ лав бараг хорвоогийн хамгийн хөөрхөн эмэгтэй хүн байх даа гэж би мэдлэн зүмгэрлээ. Илүү их сайн контент хиймээр байна гэж бодож байна. Тэгээд одоо бол ерөнхийдөө ер нь reel хийдэг. Харин YouTube маягаар жоохон урт хугацаагаар хэмжээний тийм бичлэг авмаар байна. Тийм тэгээд хүчээлтэй тийм зүйлийг үзүүлмээр байна шүү. Жоохон замаа алхахдаа болгоомжтой алхаарэ гэж яримаар байна. Тий. Тэгээд ариу жоохон бие бодоод жоохон хүйтэн болохоор тий эрүүл мэндтэй байгаарэ гэж хэлмээр байна. Тий. Сар шинэндээ сайхан шинэлээрэй..